Дэлхийн монголчуудын MJL радио 88.3 дэлгэн дээр сугаад харуулад хүүхдүүдэд унтуулчаад эсвэл ажлаа тараад харих замдаа сонсож яваа эрхэм сонсогчтанд энэ үчийн мэндийг дахин хүргэе. Өнөөдөр 2025 оны 11-р сарын 4-ний өдөр Улаанбаатарт 22 цаг 11 минут болсноор хүүхдүүд унтлаа. Одоо бидний цаг ураатай томчуудын явдал нэвтрүүлэх юм байна. Мигмар гарагийн дугаар хэллээ. Радиогийн 2 дугаар студид хөтлөгч Очроо Эрика, найруулагчаар Өнөр Баяр, нэвтрүүлгийн продюсераар Айри нар ажиллаж байна. Үчимэнд Очроо. Үчимэнд. Өнөөдөр нэлээд завгүй өнгөрөв үү? Тэгэл өнөөдөр нэлээд завгүй өглөөний сошиал оролтол байлаа да. Тий, өглөө эфиртэй байсан шүү дээ. Тий. За, мигмар гарагийн дугаараараа хоёлаа оддын амьдралын нууц ертөнц дэлхийд даяар тарьсан шууган тарьсан томчуудын дуйлаануудын тухай хүргэдэг. Томчуудын дуйлаан дотроо тэгээ сонирхолтой, халуухан, хачиргалтай дуйлаанууд бас байдаг. Өнөөдөр бол янз янзын л дуйлаан бэлдсэн байна. Сонирхолтой байна, хачиргалтай байна, зарим бүр нулиммарч мэдээ байна. За, нулиммар мэдээг тэсэн яд хүлээж шүү. За, би ихний мэдээг хүргэчихье. За. Энэ аюумаа нас чимэг болчих тий. За, хамгийн ихний мэдээ бол боксчин Амир хааны тухай мэдээлэл байгаа. За. Чи Амир хаан гингүүт уул наах хин санаанд орж ийн. Тэ нөгөө энтхэн жүжигчин санаанд орж байна. Би бас яг анх тэгж бодсон. Бэктүү дандаа гоё кино тоглодог лаг тий. Тийм. Зөндөө олон кино тоглодог. Тэр юм баг гэж бодсон чинь биш байсан. Боксчин Амир хааны тухай мэдээ наа. За, Английн нэрт боксчин дэлхийн аварга Амир хааны нэр холбогдсон дуйлан шуугинууд бас нилээдгүй гардыг байна. Уг нь бол энэ дэлхийн аварга маань лалын шашинтай байхгүй юу? За. Лалын үнэнч сүсэгтэн байгаа юм. Тэгсэн чинь энэ ч одоо бараг 2012 онд юм байна. 13 жилийн өмнө тий. Лас Вегасын нэгэн клубт бүжиглж байгаа бүсгүйн хажууд боодолтой доллар бариа зогсож байгаа. Өөрийнхөө зургийг Twitter тавиад. Тэгээд доор нь болохоор тоглох уу гэж бичснээс болоод бөөн асуудалд орж исэн гинэ. Тэгээ энэ зурагчин тэгэхээр чинь тайжигч бүсгүйд мөнгө зарцуулсан юм шиг харагдаж байгаа сте. Гэтэ энгийн бүсгүй байсан биз дээ тий. Уг яхад энэ клубт бүжиглж байгаа бүсгүйн зургийг тавьсан гэсэн баггүй юу. Гэтэ хүмүүс бол ингээд яаж сөргөөр харна штэ. За, тэгсэн чинь энэ зургийг эхнэрт нь ерөөсөө огт таалагдаагүй. Тэгээд эхнэр нь болохоор шууд энийг харсныхаа дараа тэгсэн гинэ Twitter хуудсан дээрээ. Twitter буюу одоо энэ чинь X гэдэг болсон шүү дээ. X дээрээ санаанд оромгүй аимшигын зүйлээс олж таагүй өглөөг угтлаа гэж бичижсэн гинэ. Тэгээ нөгөө фэнүүд нь болохоор шүтэн бишрэгчд нь болохоор эхнэрээ хүнддгээгүй бас лалын үнэнч зүсгтний хувьд зохисгүй ажилласан гэд шүүмжлээд эхэлсэн юм байна л да. Тэгсэн чинь Амир хаан нөгөө зургийг ялс устгангуудаа шүтэн бишрэгтээсээ уучлахгүйгээд би ийм зураг оруулсандаа уучлахгүй жийнаа. Миний буруу байсныг хүлээн зөвшөөрч байна. Гэхдээ би зарим зүйлийг нь тодруулъя. Нэгдүгээрт миний барьж байсан мөнгө бол клубын ширээн дээр байсан хуурамч мөнгө. За. За, тэнгуүтээ хоёрдугаарт энэ бүжиглж байгаа бүсгүй бол ерөөсөө тайчигч бишээ. Акробат хийжсэн бүсгүй байгаамаа. За, тэгээд тэр клуб нь ч бас стриптиз клуб биш. Ийм зүйлд би хизээч цаг мөнгөө өрөхгүй байсан. Би хүмүүст буруу ойлголт төрүүлсэнтэй үнэхээр харамсаж гин гэжсэн юм байна. Зөв. Тэгэхээр ер нь бас нэлийн дуйлантай нөхөрөөсөн байгааз. Тийм байна. Уг нь бол гим хийгээгүй л юм байна. Буруу зүйл хийгээгүй. Гэвч өөрийнхөө уул нь тоглоод оруулсан зурагнаасаа болоод бас эвгүй байдалд орж исэн юм байна. За, тэгсэн чинь 2016 оны сүүлчээр бас нэг хил аманд орсон гинэ. За, дуйлан шууган болоод хэвлэл мэдээллийн гол анхаарлын төвд орсон байна. Британий сан сонинд нийтлэгдсэн мэдээлэлээр байна штэ. Хааны оролцсон гих нэгэн дотны харилцааны бичлэг онлайн цахим орчинд тархаад томчуудын видео сайтууд тавигдсан юм байна л да, цахим хуудсуудад. За. Гэтэ энэ юу вэ? Түрүүний нэг зургийн найруулагч манай аваад тавьчих. Тийм байна. Яг харахгүй таждаг клуб шиг л харагдаж байна да. Голдоо шумонтой тий. Энэ гэхдээ акробат үзүүлж исэн гэхэд бол арай юу л
хувцастай юм да. Чин царайтай болох юм биш л байна. Харин нэрээ тийм байна тий. За. Өөрөө бол тэгж тайлбарлаад мултарсан юм байна. Тийм байх нь. За тэгвэл дараагийн хэрэглэвэ. За юунд зогслоо? Нөө цахим томчуудын цахим хуудасуудаар хүний нөө видео контентууд гаргадаг тийм цахим хуудасуудаар бичлэг тархсан гинэ. За. За тэгсэн чинь энэ ямар учиртай бичлэг байсан бэ гэсэн чинь Skype-аар эдгээр ч одоо нөгөө Skype-ийн catfish-ээр орсон юм уу хаашийн. Тийм өнгөрсөн 7 хоногт бас ярьсан тий. Тэгсэн. Энэ нэг хэсэг алдар нэртэй хүмүүс чинь catfish гэдэг Skype-ийн дуудлаганд өртөөд исэн гэсэн шүү дээ. Нилээдгүй хүмүүс өртсөн гэсэн тэднийг нэг болж таарч. За тэгэд нэгэн Skype-аар нэг үл мэдэгдэх, үл таних эмэгтэйтэй видео дуудлага хийсэн юм байна. Дүрстэй дуудлага хийсэн. За тэгээ энэ үедээ өөрөө таашаал үжсэн дүрс нь бичигдсэн гинэ. Найруулагч маань бас дахиад л аваад тавьчихъя гэх зургийг. Тийм биш. Өнгөрсөн 7 хоногт яг ийм байдалтай байсан тий. За тэгсэн чи энэ бичлэг нь тараад тэгсэн чи аль хэдийн юм чинь одоо ихнэр хүүхэдтэй болсон байсан, гэр бүлтэй хүүхэдтэй болсон байсан учраас энэ дуйлын нас л гэр бүлийнх нь амьдралд хүчтэй цохилт болж орж ирсэн. Сан гэд сонин бичснээр болвол бичлэгийг олон нийтийн сүлжээнд тавьсны дараа хааны гэр бүлийнхэн урд өмнө ийм ичгүүртэй зүйлтэй нүүр тулж байгаагүй гэж мэдээлэл хийсэн гинэ. За тэгээ энэ хэрэг гарсны дараа хэвлэл мэдээллийн шууд гэр бүлээ хуурсан спортын нэр хүндээ унгаасан гих зэргээр шүүмжлэлээр жинхэнэ болж өгсөн юм байна. Харин хаан болохоор өөрөө мэдээлэл гаргахдаа энэ бичлэг бол миний гэр бүлтэй болохоос өмнө ганц би байхдаа байсан үеийн энэ бичлэг байна. Хин нэг нь үүнийг ашиглаад намайг шантаажilж гэр бүлийг минь нураах гэж оролдсон. Гэвч би үүнийгээ хүлээн зөвшөөрч уучлалтгүйсэн. Энэ бол миний алдаа байсан ч өнгөрсөн үеийн хэрэг шүү дээ гэж хэлсэн байт юм байна. Ганц би байсан үе гэх юм бол бас нэг хэмээр буруудахаар бас биш л юм байна. Харин тийм. Гэхдээ хэдийгээр ийм тайлбар өгсөн байсан ч гэсэн бичлэг цацагдсны дараа эхнэр нь бас хэсэг хугацаанд орхиж яваад. За тэгээд бас л нөгөө эргэж эвлэрхүү яах вэ гэдээ бас төвхтэй байдалд орсон юм байна. За ингээд энэ чинь 16 онд болсон хэрэг 2017 оны ихээр хаан ихнэр болох Махтум хоёр нь албан ёсоор түр салсан гэж мэдээлэл хийсэн. Энэ бичлэгнээс болоод бас л хүчтэй нөлөөлсөн байгаа зү. Тийм байна. Тийм байна. Ер нь дүүлэн шууганд байнга орж идэг. Тэгээд дэрнээсээ бас эвтийх мултарчдаг нөхөр байна л та. Тэгээ эн чинь уул нь бол нөгөө ганц бие байх үеийн бичлэг л гэдэг юм. Гэхдээ одоо хэм мэдгэв тий. За тэгээд удахгүй тэр хоёр тэгтээ дахиад эвлэрсэн. Одоо ч гэсэн хамт амьдарч байгаа. За тэгвэл ямаа. Эхнэр нь бол мэдчихэж байгаа шүү дээ. Одоо надтай хамт байхдаа одоо царайг нь хараад ч юм уу те. Надтай хамт байхдаа байсан уу? Надтай гэрлснээс өмнө үү гэдгийг. Тэрийг эрхвш ялгаж байгаа. Тий, ялгах бах. Тэр чи одоо гэрлээд эн чинь нэлээд олон жил басны дараа ийм сенсац гарна гэдэг чинь арай залуухан байсан дүр төрхийг нь мэднэ штэ. Хараал мэднэ. За тэгээд хаан болохоор мэдээлэл хийсэн штэ. За тэгээд дахиад сошиал хуудсан дээрээ гэр бүлээ аврахын тулд би бүхнийг дахин эхлүүлэхийг хүсэж байна. Миний алдаа намайг хүн болгож уучлал хичнээн үнэтэй болохыг ойлгууллаа гэж бичижсэн. За энэ нь болохоор олон нийтийн дэмжлэгийг маш сайн авсан. За. Ингэж өөрийнхөө нэрийг цэвэрлж авсан юм байна. За энэ хэрэг нь одоо зөвхөн хааны гэр бүлийн асуудал биш, харин оддын нэр хүндийн эмзэг талаас нь хандаад нэг бичлэг, нэг алдаа амьдралыг яаж бүхэлд нь өөрчлөлдөг вэ гэдгийн тод жишээ болж өгсөн. Спортын сэтгүүлчдийн үзэж байгаагаар бол хааны карьер нь энэ үеэс эхлээд сэтгэл зүйн дарамтанд ороод зарим тулаанд анхаарлаа төвлөрүүлэх чадвараа алдсан гэж дүгнсэн юм байна. Нэлээд тэгэл байх л та. Тэр чинь бол нэлээд хямарсан байгаа сте. Эхнэр нь сте амар хүүхэн байгаад. Тийм байна. Найруулагч зургийг нөхцөн ба штэ. Амар гоё. Өөрөө ч гэсэн гоё залуу байна оо. Тийм байна. За тэгээд сүүлийн жилүүд тарин буцаад нөгөө бэлтгэлдээ эргэж ороод буйны үйлс, нийгмийн хандивын ажлаар дамжуулаад өөрийгөө хэрхэн шинэ хаан болсныг харуулахыг зорж байгаа юм байна л да. Тэгээ ер нь бол хэвлэл мэдээлэлээр нэлээд бичээдсэн. Боксч Амир хаан буцаж ирлээгээд. За. Тэгээ камбэк хийлээгээд ер нь бол нэлээд мэдээнд гараад исэн.
Түүл буцаж ирсэн байх нь ямар буцаж тааж. ирсэн. Ямар тач нэг их нэртэйгээ эвлэрсэн учраас сэтгэл зүйн хувьд бас энэ бүх хэцүү хэрэгүүдийг даван туулсан. За амжилт, алдар нэр, гэр бүл энэ бүгдийг нэг бичлэг хэрхэн амархан нэг дор нурааж болдгийг Амир хааны жишээн дээрээс ер нь бол харж болохоор байна. Тийм байна. Гэтэ бас ч гэж энэ нөхөр бас энэ нөхөр жоо Амир хаан өөрөө ер нь гайгүй карьер аваад үлдсэн байх шүү. Харин тийм билээ. Дээрээс нь чинь нэг муслим лалын шашинтай тэрэндээ бас үнэнч байдаг гэдэг утгаараа ер нь нэг жижигхэн юм гараад ирэхэд л нэр хүнд нь бол навс унж байгаа байхгүй. Одоо эн чинь 86 оных гэдэг чинь 40 хүрэх гэж байгаа юм биш 39 настай мэн. Тийм байх нь. Би сая бас харсан чинь нөгөө Амир хаан гэдэг нөгөө жүжигчин байгаа шүү дээ, тий. Аха. Нэг үсний зөрүүтэй байд юм байна. Амир хаан одоо Fox ч нь бол нэг атаа бол Амир хаан гэдэг хоёр атаа бичтэй юм байна. Хоёр атаа юм байна. Урдаа хоёр атаа бичтэй юм байна. Аха. Тийм ялгаатай юм байна тий. Тийм адилхан юм байна тий. За тэгээд энэ бол ер нь бол хүний нууц, нэр төр, ёс суртахууны хязгаар нэг л удаа алдагдах юм бол дахиж одоо бүрэн бүтэн болгож сэргээхэд ямар хэцүү байдгийг харуулсан түүхэлж үлдсэн. Тэгэхээр болгоомжтойлох хэрэгтэй байна. Бас дээрэс нь үнэнч гэдгийг өөрөө бас сайн нотолж гаргаж ирсэн байна. Тийм байна. Зөрөгтэй залуу энэ одоо тэрнээс болоод тэр чигээрээ салцсан бол яа бас хэцүү шүү дээ. За миний дүүлэн байгаа. За энэ чинь бол одоо энэ жилийн баг хамгийн дүүлэнтэй хэрэгүүдийн нэг болоод байгаа. Ялангуяа Азууд дундаас хамгийн дүүлэнтэй хэрэгч байж магадгүй. За Их дүүлэн дээр гарсан Нанжин хотын Sister Hong гэдэг Sister Hong-ийн дүүлэн. Sister Hong гэхэр чи ихч гэсэн үг юм уу? Тий, Hong ихч. Hong ихч. Үгүй Нанжин гэсэн чинь юу лээ нэрээ өчигдөр бас нэг Нанжин ярьжсэн. Тэгсэн шүү дээ. Ингээ айгу танил сонсгож. Тэгэхээр чи Нанжин чи ер нь бол юу юм болов? Бас нэлээд нээлттэй хот юм шиг байна тий. За магадгүй. За ямар дүүлэн байна? За энэ оны 7 сард гарсан энэ дүүлэн дэлхийд даяар шууган тарьсан угаасаа. За энгийн нэгэн болзооны аппликейшн ашиглаад хүний сэтгэл бие итгэлийн зэрэг одоо жинхэнэ одоо нөгөө хулгайлсан ямар нэгэн сөрөг нөлөө үзүүлсэн юм дүүлэн гарсан. 2025 оны 7 сарын 6-нд одоо энэ жилийн гэдэг чи одоо 4 сарын өмнө юм биш үү? Тийм ээ, саяхан юм биш тийм зүүн. Нанжины цагта Sister Hong хэмээх хуурамч нэрээр үйл ажиллагаа явуулдаг. Олон 100 хүнтэй харилцаанд орж бичлэг хийдэг. Тэгээд тэр бичлгүүдээ ингээд Телеграмын бол янз янзын нууц бүлгүүдэд тараадаг. Нэгэн этгээдийг илрүүлж олсон. Пүү наадах ч ёстой том хэрэг биш үү? За түүний нэр нууцаар бичлэг хийгээд тараагаад идэм юм. Ямар амар юм. За энэ зүгээр эхлэлнэ. За энэ хүнийг болохоор Жао гэдэг. За бүтэн нэр нь бол ерөөхдөө олон нийтэд нэг зарлаагүй юм байна. Жао. Тийм, Жао гэдэг 38 настай, жирийн л нэг амьдралтай. Тэгээ эхнэрээсээ салсан ганц бие. Ерөөхдөө ажил дээрээ бол дуугүй, гадаад төрхөн энгийн нэг эрэгтэй хүн. Байдаг л нэг залуу юм байна штэ. Уг нь бол гэвч шүн бүр тэр шүн болохоор өөр хүн болчдөг. Хон ихч болдог. Эмэгтэй хүн болчт юм уу? Тий. Хөөх. За тэгэхээр чин эмэгтэй хүн болчдөг гэхэр чи яахын одоо нөгөө сонирхол нь ондоо гэсэн үг үү? Ер нь бол баг тийм юм байна тий. Тий, ер нь хятад гарсан хэрэг болохоор яг энэ хэргийн талаар бас бүгд яг дэлгэрэнгүй энэ хүний тухай ч юм уу яг тийм мэдээлэл ер нь ховор байдаг. Ямар ч талаас ийм хэрэг гарсан. Тийм хэрэгүүд байгаа. Энэ нөгөө урд насны яг нэг дөөрийн товчонтой хэрэг ярьж ирсэн штэ. Нөгөө хятадын тагнуул гэдэг нэг Францын тагнуултаа суудсан гэдэг. За эрэгтэй хэрнээсээ эмэгтэй болоод дөөрийн дочи хийж явж хагаад Францын тагнуул залуутаа суудсан. Тэгсэн хэрэгс нь хүүхд мөхтэй болсон гэдэг нэг харин түүхтэр ярьсан юм болов. Үгүй нэг ийм юун дээр хэлээ ярьсан юм а. Тэрэн дээр чинь бас ингээ хятад талаасаа болохоор бас мэдээлэлээ бүрэн өгдөг. Айгуу тийм нууцлаг, хязгаарлагдмал хүрээнд мэдээ цацдаг. Тийм л шүү Тийм, дээ. сая нөгөө бас Крис Ву шоронд орсон тухай мухай. Ер нь тийм мэдээллүүдийг бүр дэлгэрэнгүй цацдаг. Нэг товчхон мэдээлэл цацаад тийм шиг юм тий. Тий. За, Хонг ихч. Шүн болохоор Хонг болчдөг юм чи. Тэгэд анханасаа эмэгтэй хүний дүр төрх сонирхолтой байсан юм. Тэгээ онлайн орчинд өөрийгөө Sister Hong гэд Sister Hong буюу Хон ихч. Одоо Хон гэдэг нь одоо хятадаар бас монгол руу орчуулах юм бол улаан гэсэн үгтэй. Ерөнхийдөө улаан ихч гэсэн
утгатай. Нэртэй хүн. За улаанаа л юм биш дээ гэдэг байхгүй. Тий, гэрэлсэн эмэгтэй нөхөр нь гадаад байдаг, зарим хүмүүст нь нөхрөөсөө салсан гэж. Ингээд тэгээ би юм ганцаарч мөсгүй байгаамаа гэж танилцуулдаг. Өөрийгөө юу? Тий. За бүр гоё дүртэй өөрийн гэсэн. За баг багаар тэр дуу хоолойгоо өөрчил сурсан бас. Тэгээ эмэгтэй хүний үг хэллэг, зуршил, сэтгэл хөдлөл бүгдийг судалж суралцаад ерөнхийдөө маш сайн жүжиглэх эмэгтэй хүний дүрийг гаргадаг болсон. Энэ найруулагч зургийг өгчөж. Тий. Ийм залуу нэг эрэгтэй хүн биш тий. Тэг ийм царамуутай эмэгтэй хүн болсон. Яна царамуутай гэдэг хүнийг бас энэ тавьсан перик мерик нь яаж яхад ямар хоши юм бэ? За тэгээд болзооны аппликейшнуудаар эрчүүдтэй холбогдоод за одоо ерөнхийдөө нөхөр нь хоол байдаг эмэгтэй сэтгэл санаагаа хуваалцах хүн хайж байна гэд бичдэг хайдаг байх нь шүү дээ. Тэгээ эрчүүд ихэндээ боломжтой ханддаг байсан ч түүний халамжтай үг, уян зөөлөн хоолой, сэтгэл татам зургууд одоо ингээд тэднийг итгүүлж чадсан. За уулзсан үедээ тэр эмэгтэй хүний хувц өмсөөд, үнэртэй уус мус дүрхээд тэгээд нөгөө парик мерика зүгээд нүрээ буддаг. Нүрээ цав цагаанаар буддаг. Хамгийн цагаан кремээр буддаг. Ягаад гэвэл нөгөө хятад чинь одоо энэ хажууд нь баахан хүний зураг байгааз. Тийм ээ. Энэ хохирогчдын зураг. Ийм олон хохирогчтой юм уу? Тий. Ямар амар олон юм бэ энэ ч таа. За хаан гэгчтэд өөрийнхөө үйлчлүүлэгчтэй уулзах болгондоо бүх бичлэгийг хийдэг байсан. Нэг өрөөнд л хийдэг заяа. Тэгээ тэр өрөөнд нь камер бичигч, дуу бичдэг, тийм ингээд бүгд ингээд нууцаар байж идэг. Жижигхэн студич, нууц студич. Ямар амар. За тэгээд бичлэгүүдээ болонгуудаа дараа нь хаалттай онлайн бүлгүүдэд байршуулад гишүүнчлэлийн төлбөр аваад Telegram мэдэр гэдэг шүү дээ. Тиймэрхүү группүүдэд байршуулангуудаа төлбөр аваад оруулаад хүмүүст үзүүлдэг. Тэгээ эн чинь эрэгтэй хүн биз дээ. Тий. За яг ярина. За. Тэгэд уулздаг хүмүүсээс нэг их хүмүүстгөө. За. Юу ач нэг жимс аваа дээр сүү, тамхи, жижигхэн цахилгаан хэрэгсэл ингээд хүмүүс тийм юм авчирч өгөөл уулзаад байдаг. Тэгээд яг нөгөө хүмүүст бол би ингээд бэлгийн харьцаанд орох хэрэгтэй байна. Чи туслаач ээ, хүрээд ирээч ээ манай. Ганцаардаад байна гэдэг. За тэгээд дараа нь болоогүй энэ бичлэгч одоо 1600-аар бичлэг байгаа энэ хүний зөвхөн. 1600 хүнтэй уулзсан юм уу? Тий яг давхарцсан тоогоор. Тэгээд одоо нөгөө групп чатууд нөгөө бүлгүүд нь байсан шүү дээ. Төлбөртэй групп. Тэрэнд нь хавцаагаар 300,000 хүн бол байдаг гэнэ. Тэд нараас чинь зүгээр нэгнээс нь $1 авахад $300,000 уу? Тийм биш үү? 300,000 хүнтэй хэрчээ. Тийм. Ястай амар бизнес урамшууллын системтэй 3 хүн дагуулж ирээд янз янзын тийм урамшууллын системтэй зарим нэг үнэгүй оруулдаг байсан юм шиг байгаа. Бас сэргэлээ. За тэгээд цагдаа нар мөрдөн шалгах ажлаа эхлүүлээд өөрийгөө эмэгтэй хэмээн удаан дараа нь батлахыг оролцсон ч шинжилгээ, мэдүүлэг ерөнхийдөө би ийм байдлаас нь эрэгтэй гэдэг нь бүгд мэдэгдэж байгаа. Тэгээд ерөнхийдөө яг тэр баримтчилгаа болсон шин Нанжи хот бол маш том дуулаанд өртөөд ер нь хотынхан тэр чигтээ энергийг л анхаарч эхэлсэн. Тийм шүү. Юу болчихоо гэдэг. Хамгийн гол нь олон хүний бичлэгтэй, олон хүний тийм бэлгийн хавталд орцсон боловч өөрөө эрэхтэй байгаа байхгүй. Харин тийм эдгээр чинь одоо мэдхгүй ороод идэм үү эсвэл тийм өөр сонирхолтой хүмүүсийг олж уулзаад идэм үү? Эмэгтэйгээр танилцуулсан гэдэг байгаа шүү дээ. Тэгэд олон ирчүүд өөрийгөө хуурцсан гэдэг хүлээн зөвшөөрөхөөс ичээд ямар нэг мэдээлэл хийгээгүй одоо цагдаа магдад өгөөгөө хунаа шүү. Тэр дунд ер нь тэр бичлэгдэнд одоо орсон хүмүүст нь гэр бүлтэй хүмүүс, эмнэлгийн ажилтан, багш, бизнесмен гэд олон салбарын хүмүүс байсан. Дандаа ардталтай, карьертэй. Алдартай хүн байсан болов? Амар хэрэг дуртай гинэ. Алдартай хүн байсан. Бас уу? Тэ. TikTok-ийн хятад бас гайгүй яг тэр хавцанаа ч юм уу алдартай инфлюенсер байсан. Тэр нэг бодибилдингийн инфлюенсер. Тэгээ маш гоё биетэй өөрөө. Тэгээд залуухан ер нь миний одоо ингээд очиж байгаа залуучуудыг ингээд харангуут дандаа залуухан гайгүй царай зүстэй гайгүй хүмүүс байгаа байхгүй юу? Тэгээ эн чинь өөрөө эмэгтэй болж хөрсөн ч гэсэн бас царай зүс нь бол жоохон сонирхол юм биш. Тий, эрэгтэй гэдэг нь мэддэгээр байгаа зү. Тийм мэддэгээс гадна за бүр ингээ эмэгтэй хүн байлаа гэхэд бол тэр нэг нүүр мөрө бутц ямар амар цагаан маганаар
Будцیں۔ Тэг найруулж өгсөн одоо ингээд топ 1 2 топ 3 4 гэдэг байгааз. Тийм байна. Нөө үзэгчт нь энэ хүмүүсийг ингээд ангилсан байгаа. Одоо хамгийн топ үйлчлүүлэгч энэ байна. Топ 1-т ордог хамгийн гоё залуу. 2-т ордог хамгийн гоёос 2-т ордог залуу. Пүү. Тэрийг одоо тэр бичлэг энэ хүний бичлэгийг үзэхийн тулд бүр хүмүүс ингээд дондож байгаа байхгүй. Хүмүүс ингээд олон татамжтай ч юм уу ирдэг хүмүүсийг ингээд нэрлэлчихсэн. Одоо хар савигтай залуу, тарвас барьж ирдэг залуу, өвлийн залуу дахин уулзаад идэм байх тий, эргэж ирээд уулзаад зарим нь тий. За тэгээ 1691 хохирогч ер нь бичлэг гарч ирсэн. Тэгээд цацагдсан бичлэг нь шүү дээ. Цацагдааг бол хавцаагаар тоолох юм бол ингээд нэлээд 2000 гараа авчиж байгаа гэж байгаа. Тэгээ энэ бүхнийг 3 жилийн дотор хийсэн. 3 жил юу өдөр болгон шөнө болгон баг дотны харьцаанд орсон бичлэг хийсэн гэсэн үг юм шүү. Шөнө баг 2-ыг хийж байгаа гэсэн үг. Одоо ингээд жишээ нь 2100 гэж бодоход нэг шөнө 300 бичлэг чинь жилд 700 бичлэг дунджаар хийж байгаа гэсэн үг байхгүй юу? Тийм биш. Тэр чинь 365 хоногтой гэдэг чинь баг яар амир юм би тий. Өдөр болгон 2 хүнтэй уулзсан дор хаяж. Жирэн жинхэнэ бужигнуулсан нөхөр. За тэгээд яаж бэлгийн хавталд орсон бэ гэхээр одоо нөгөө зарим хүмүүс нь бол яа харахгүй мэдсэн гэж байгаа. Чи иргэдэн биш үү гингүүт нь үгүй мүгүйгээд аль надад чи харъя гэд нөө юпгүмгэн сөхөж үзэх гэхээр үгүйгээ маш ууралдаг. Би цагтаа дуудсан шүү гэд. Тэнгүүт нөгөө нөхөр нь юу гэдэг гэж цаац нэгэнд ирсэн юм чинь. Яа юм. Нэгэнд ирсэн ч одоо эргэжсэн, эмгтэжсэн хамаагүй. Яана. Алаа их юм байна. Тэгээд одоо одоо дүүрсэн хэрэг гэл бодвол тэгээ зарим нь нэг уулзчаал явчт юм байна. Гэтэ ард нь эднэр чинь өөрийнх нь бичлэг бичигдээд хүмүүст үзээд ингээ зарагдчихсэн гэдгийг бол зайлвал тухайн үедээ мдээгүй л ах та тий. Яаж мэдхэвд одоо тийм болно гэж хохирч болж байгааг мэдэхгүй л за нэг шүн нэг азгүй юм болоо эсвэл азтай юм болоо гэж явчихсан. Ерөөсөө ингээд нөгөө энэ хохирч залуучуудын хинийхэн царай ямар ч бүлүүргүйгээр маш тодоор тэгээд нүцгэн байгаа нууц хэрэгтэн мэрэгтнээ гаргасан бичлэгүүдийг ингээд гаргаж тэр нөгөө нууц групптэй өгдөг байх нь шүү дээ. Яа наад ч тийм ямар амир юм бэ. Тэгээд тэр нь сүултээ алдагдаад нөгөө томчуудын сайтанд видео сайтууд байгаа шүү дээ. Тэр сайт руу ороод за тэгээд нөгөө жижиг хүрээнд байсан нөгөө бичлэгүүд чинь тархаж эхлээд тэгээд тэнцнээс өөрийнх нь бичлэгийг үтсэн хүмүүс гарч ирж байгаа байхгүй юу? Тэгээ штэ. Тэгээд нөгөө таньдаг хүмүүс нэг бол хэлсэн бах та. Тэгээ өөрийнх нь бичлэгийг олонгуудаа цагдаад гомдол гаргаад тэгээд илэрсэн байна. Энэ хүүхнийг шалгах хэрэгтэй гэсэн чинь отсон чинь эрэгтэй хүн суужсэн гэсэн. Yes, тэнэрэ. Энэ юу чин Нанжийн хот чинь өөрөө 9 сая хүн амтай юм биш үү? Бараг 10 сая. Харин тий ер нь хятадын хотууд чинь бол маш их хүн амтай шүү дээ. 10 сая хүнтэй гэхээр чи 10 сая дотроос та нэг 1000 гаруй хүн гэхээр одоо жижигхэн газар цөөхөн хүн амтай байсан бол дорхнол нэг мэд чинь. Тий ер нь их л дээ. Ер нь 10 сая хүнд 1000 гэдэг чи гайгүй л дээ. Яг ингээ харахад бол 10 сая дотор бол гайгүй л харагдана тий. Гэтэ эн чинь нэг хүнтэй бүгд нэг хүнтэй уулзсан гэдэг чинь асар тоо. Харин нэг хүнтэй гэж бодохоор юм бүр одоо шоолох хэцүү юм да. Одоо тэгтэл энэ төрөд байгаа. Тэгээ ядчих тэгээд энэ дүүлэн чи ингээд нөхөр ингээд шоронд ороод зогсож байгаа шүү дээ, орчиж байгаа шүү дээ. Тэгсэн чинь ингээд зогсоогүй заяа. Зарим нь гэтээ яг нөгөө бэлгийн хавтлын үед бол зарим нь намаараа заримд нь болохоор үнэхээр мэддэхгүйгээр те зүгээр юбкээс хүчингүүт нөхөр нөгөө дотны хацгаа хичээл явцдаг. Эрэгтэй эмэгтэйг мэддэхгүй ч байгаа юм уу. Зарим нь бол эрэгтэй гэдэг нь мэдсээр байж хийж явцсан. Тэгсэн чинь энэ 1700 хохирчоос нэг хүнээс нь доох илэрсэн. Ехүүд. Тэгээд доох нь хэрэглээгүй юм байна л да. Доох юм вирус илэрнгүүт чинь эн чинь бодолтой энэ хүнтэй хавталт орсон ба шүү дээ тий. Тэгэхээр чин дараагийнх нь нэг хон ихчтэй одоо хавталт орчингууд хон ихчж хавталт орсон хүмүүс нь 1700 гараа байгаа. Яа. Тэр чинь амар том хэрэг болж байгаа. Энэ ястаа бүр амар том дүүлэн болох нь аргагүй юм биш. За тэгээд цагдаагийн газар одоо эрүүл мэндийн байгууллагуудаас ийм мэдээлэл өгсөн байгаа юм. За энэ хон ихчдэг хүнтэй ямар нэгэн байдлаар бэлгийн хавталт орсон бол тий.
Нэр чинжилгээ өг. Танаас гадна таны эхнэр, найз охин гэд тэр хүмүүс чинь бас нэр чинжилгээ өгөх ёстой шүү гэд. Пүү наадах чинь тэгээд 1691 үнгээс тээ. Тэрний чинь ард дор хийж нэг гэр чинь 3000 хэдэн зав явж өгөх нэ. Тэгээд тэр дунд чинь одоо 3 жилийн дотор найз охинтой хийж байгаад 2 3 сэлцэн байвал яах юм 2 3 хавтагч шүү дээ. Тэгээд яг сүүлд нь яг бүх шинжилгээний дараа 11 хүнээс яг энэ тохын вирус илэрсэн гэд. Тэр нь тэгээд цагдаа нар эрүүл мэндийн байгууллага өгөөсгöd энэ бол худлаа сенсацаа гэд. Гэтэ яг сүүлд нь дахиад нэг 3 хүнээс илэрсэн гэж юу гарч ирсэн юм бэл. Яа. Гэтэ яг нөгөө нөхөр бол өөрөө яг дохын вирус бол аваагүй. Хэрвээ дохтой байсан бол энэ хүнийг шууд цаазаар авах хэрэгтэй. Яг гэвэл зохион байгуулалттайгаар ийм өвчнийг тараасан гэсэн үг болно шүү дээ ер нь. Тхийн нь шүү дээ нэрээ тий. Ямар нэгэн байдлаар зөрүүдээр тараасан гэж үзэх нь шүү дээ. Ийм олон хүнтэй ингээд дахин уулзж байсан. Хамгаалалт хэрэглээгүй. За эрүүл мэндийн байдлаа анхаараагүй санаатаагаар тараасан. This woman had dated over 1,600 men, and most surprisingly, this is not a woman at all. The person behind the illusion is Zhao, a Chinese man who posed as a divorced woman on dating apps. He used heavy makeup, wigs, and voice training, no software, to fool men into thinking he was female. His act was so convincing that even neighbors believed he was a kind-hearted woman, nicknaming him Uncle Red. But this wasn't just about... Энд чинь эрэгтэйгээрээ байвал болно арай цэвэрхэн царайд юм шүү дээ. Эмэгтэй болчоор ямар амар царайтай болчихсон юм бэ? За тэгээд энэ асуудалтай холбоотой бас нэг одоо янз янзын болно шүү дээ, тий. Яг ингээд залуу усуд ингээд хормын бичлэгээ хормоо яах гээд ингээд 2 3 хоногийн дараа ингээд хормоо яах гээд бэлдээ bijсэн чинь. Нөгөө найз залуугийнх нь бичлэг нь гараад ирсэн. Եехүүд. Тэгээд тэр сүрээ. Найрлагч бүр бичлэг тавьсан шүү дээ. Энэ ч янзын битэй залуу гоц за энэ бол ийм жижигхэн камер байсан юм уу? Нууц камер уу? Тийм ийм жижиг. Тийм ишлаг болчонтой залуу юм тий. Тий. Ийм жижигхэн хурууны өндөх шиг жижигхэн камер шүү дээ. Сая үзүүлээдсэн нь. Тийм байж магадгүй. Тэгээд ингээд орж ирж байгаа хүн болгон дандаа нэг юм авчирдаг. Хагас өсөнд тос савч юм уу? Тэгээд идж жоох юм захиал тэгэл ингээд заавараад ичдэг гэсэн юм байна л т. Гэтэ идж жоох юм бас биш зүгээр ингээд жижиг сажиг одоо 9 тасууд шүү дээ тий. Тийм тал сав гэхдээ. Зүгээр л нэг сэтгэлээр айл тоосоо орохгүй гэж байгаа юм шиг тийм. Ямар сони тий. Яг хоо эн чинь нэг мөнгийг бол нөгөө группнүүдээс олоод байгаа шүү дээ. Гэхдээ өөрөө үнэхээр юм сонин гаж сонирхолтой байна. Тийм байгаа үз. Тэгээ маш олон гэр бүлүүд энэ хэрэгээс болоо салсан, үргэлжлээсээ хосууд салсан. Тэгээ мэдээж хэрэг маш олон хүн нөгөө сэтгэл зүйн дарамтанд орсон хамт ажилдаг хүмүүс нь одоо яг бичлэг үзчих юм бол нөгөө үнээс чинь зайгаа аавна. Байгууллагын удирдлагууд ер нь хаад үзнэ, ажлаас хална гэд маш олон хүн ингээд ер нь сэтгэл зүйн дарамтанд авсан. Чинь хохирогч 1000 хүн байгаа шүү дээ. 1000 чинь тэгээ одоо арталтаа бүр өчнөө асуудалд агуулгах нь шүү дээ. Амар юм би. Саяны тэр булчинлаг залуучсан тэр нөгөө TikTok инфлюенсер байж магадгүй. Яг тэгэхээр нөгөө тийм булчинтай TikTok инфлюенсер бас бодилдингээр хичээлдэг гэдсэн тий. Тэгээ нэг бүр ингээд нөгөө зарлал марлах гаргасныг энэ нөгөө сайхан бичлэгийг нь манай найруулагч гоё тавьж гинөө. Энэ тэгээд нөгөө эмэгтэй хүн болсон ч гэсэн бас нэг тийм гоё галбир малбир бас байхгүй юм шүү гэн харсан чинь. Тий. Сонин царайтай л үзэн нэг амар. Сонин царайтай дээрээс нь тоглож байгаа юм шиг царайтай. Би мийн ч гэсэн сонил юм биш. Тэгээд ийм нэг сонин чолктой парик зүүцэн. Тэгээд тэр энэ үнтэй эрэхтэй гэдэг нь мэдхгүйгээр бэлгийн хавталд орж байгаа хүмүүс нь бүр сонин. Харин тий тэрийг л үнэхээр гайхаад ах юм. За яхаа мэдсэн ч гэсэн гэдэг нөхдүүд бол за одоо дүүрсэн хэрэг гэдэг юм бах та. Тийм яг нөгөө хятад нэг юм байдаг юм байна л да. Одоо нэмэгтэй хүмүүс маш шаардлага өндөртэй. Хятад ч нь ерөөсөө алалцч л өсдөг. Төрхөөсөө л нэг алалцдаг олон хүнтэй учраас нөгөө байгууллагын ажлын өрсөлдөөн ч гэсэн маш их байдаг. Эмэгтэй хүмүүс ч гэсэн одоо нөгөө илүү сайхан амьдрах ч юм уу те. Ер нь бол сайхан амьдрахыг их хүснэ. Ийм олон дунд алдчих өссөн болохоор хайраасаа илүү сайхан амьдрал чухал гэж үздэг юм шиг байна. Харин тэр нэг хүүсийн юу нэг хүүхдийн бодлогоос болоод хүүсийн тэнцвэргүй байдалд орсон гэдэг юм л шүү дээ. Тий, нэг хүүхдийн бодлогоос болоод тэр юу н эмэгтэйчүүд нь цөөхөн. Тий, арай цөөхөн. Тэгэхээр тийм тэрбумын хавцаанд бол нэг 20 30 саяар цөөн. Гэхдээ тэр нь маш илт мэдэгддэг байж магадгүй. Тэгээд нэг эмэгтэйчүүд нь ер нь бол ирчүүдийгээ бүр жинхэнэ
ясын цайтал шалгаж иж тий нөгөө инж өгдөг ч юм уу тий. Гэтэ хормын яс чи янз янз байгаа ш тас тэгээд инж өгнө. Тэгээд энэс нь болоод эрчүүд нь стресстэй. Тэгээд гэр бүл болсон ч гэсэн бас эмэгтэйчүүд нь бас нөхрөөсөө маш их зүйл үздэг. Тэрнээс болоод энэ эрчүүд бас тийшээ очсон юм уу гэсэн хүмүүсийн тамаг бас байдаг юм байлээ. Харин тийм л юм л да амар юм. Зэ ястаа том дуйлан болсон байна. Одоо энэ хэрэг шууд гараад л 2 хоногийн дотор энэ хэргийн тухай ерөөсө хайлт 2 хоногийн дотор 800 сая удаа шууд хаягдсан хятад. Хөөх. Тэгин энэ бол Нанжийн хот байтугай юм чинь хятад даяараа барыг дэлхийд даяараа юм чинь бид хоёр хүртэл одоо өнөөдөр энд ярьсан сууж шít. Би бас 7 сард харж лээсэн л да ер нь. Сонсч лээсэн. Гэтэ яг юу болсныг сайн мэдэхгүй нэг юм 1700 үнэтэй учирсан яасан эрэгтэй хөнгөнгүүд нь бийсэн. За арайчгүй байлгүүдээ гээд би болохоор нэг олон хүнтэй дотны харилцаанд орж ирэхээр тогтоолоо гэдэг юм л сонсч ирсэн санагдаад их энийг бас сонсож байгаагүй юм байна. Тухайн үед нь яг нөгөө улаан зургастай кино гарсан шүү дээ. Тийм. Тэнгүүд нь шууд яг энэ хүний зураг ингээд мангар их улаан зургастай гарч ирээд байсан байхгүй. Би одоо юм болоо гэж бодоод. За энэ хүмүүсийн бас сэтгэлдлүүд хүмүүс ингээд үдсэн хүмүүс байдаг юм байна. Нэг хэсэг нь ингэж үдсэн байна. Ирчүүд өөрсдөө болгоомжгүй байсныг гороо хамссан. Эмэгтэй дүрд итгэхийн уршиг гэж шүүмжилсэн. Нөгөө хэсэг нь болохоор энэ бол бэлгийн хүчээр хилэл, биеийн хил хязгаар зөрчсөн итгэлийг ашигласан гэх мэт маш том гэмт хэрэгэ гэж үздсэн байт юм байна. Энэ ч үнэхээр том гэмт хэрэг байна өө. Дээрээс нь одоо эн чинь ял аваад шоронд орцсон баг тий. Тий, одоо шоронд орцсон байгаа гэсэн. Тэгээд хүний бичлэгийг зориудаар санаатаар хийгээд тэгээд тэрийгээ тараасан тэргээд тий. Хурм ихэлсэн гэдэг одоо юу хийдин тий. Олон зүйл ингээр айгуул ял авсан байгаа да. За энэ хүний хэлсэн нэг амар өгөөд юм яг ингээд сүлд баригдсныхан дараа нь. За бас ишлэл хөвгтэй болцсон уу? Тий. Тэд намайг эмэгтэй гэж итгэсэн тэр мөчтөл би ялсан байсан. Яа. Энд гэхдээ ер нь багасаа нэг тийм сэтгцэн юутай байсан юм болов. Ер нь бол эмэгтэй гэж итгүүлээд тэрэндээ ялалтыг мэдэрдэг нөхөр байсан биз дээ тий. Тийм байна. За тэгээд ингээд нэг юм интернет болцооны аппликейшнуудаар танилцаад тэг зарим залуучууд нь мэдсээр байж олон дахин ирдэг бас байсан. Тэгээ одоо нөгөө зайлал эдгээр чинь дөрөв нөгөө 1-10 хүртэл чагсаалтанд орсон байсан нь. Топ 1 2 3 энэ тэргээд одоо хон ихчдэр ирдэг хамгийн гой залуучууд гэдэг топ 10 залуучуудын чагсаалт гаргацсан. Яа энэ тэрүүхэндээс үнэхээр хурган инфлюенсер болсон байсан бэ шүү. Тий. Гэтэ яг нөгөө энэ хон ихч нөгөө эмэгтэйчүүдээс авах тийм юу гэдэг юм дэ одоо нөгөө цаашаалуу биш юу гэдэг үлээ одоо нөгөө хүндлэл мэдрэмжийг амар сайн мэдрүүлдэг байсан гинэ. Эрэгтэй хүнийг орж ирэнгүүт нь таавч шууд урд нь тавьж өгөөл айгүй хүндэтгэлтэй харьцдаг. Тэгээд айгүй таатай харьцдаг өөртөө. Тэгээд ийм үг хүртэл гарсан байсан. За ямар үг? Эрэгтэйчүүдийг яаж өөрийн болгох вэ гэдгийг судлахын тулд энэ хон ихчийн бичлэгүүдийг үзээд ханддаг. Хөөх бүрөө. Энд чи бүр тэгвэл тэр хүндээ инфлюенсер болсон байсан бэ үнэхээр. Тэгэж бүр хүүхнүүд хичээл заах юм уу те бүр. Тийм ийм халамж мэдрүүлдэг байсан гэх юм уу те ерөнхийдөө эмэгтэй хүнээс одоо энэ залуучууд нь бас мэдээж хэрэг ямар нэг асуудалтай болоод л ирж байгаа бох юм бол. Тийм юм байна. Тэгээд юу юм бэ? Одоо эмэгтэйчүүд охтууд нь болохоор өөрсдөө шаардлага тавих нь өндөр болсон гэсэн шүү дээ. Их өндөр шаардлага тавьдаг. Их их зантай ч юм уу байдаг учраас тэр эрчүүдэд дутагдж байгаа яг нэг тэр үнцгийг нь олж хараад тэрэн дээр ажилласан юм байгаа юм шүү дээ ер нь. Ер нь бол тэгсэн л юм шиг санагдлаа. Тийм бах. Тэгээ ер нь энэ Жао гэдэг хоогч ч өөрөө ер нь эрэгтэй хүний яг юу гэдгийг өөрөө эрэгтэй хүмүүс маш сайн мэдэн штэ. Тэгэн штэ. Тэгмүүд айгүй бол нөө эхнэрээсээ авч чадаагүй мэдрэмжээ ч гэсэн бас энэндээ шингээсэн байх магадaltaй л юм байна. Тэ. Тэгээд яг нөгөө өөрөө хүн юу яах одоо уруулах тийм тогтоох тийм чадвартай ч юм уу. Хүнийг ирээд заа боли явъя гэсэн хүн байхгүй ерөөсөө. Бүгд л орчоод л ямар нэгэн байдлаар
ямар нэг аман таашаалч юм уу альсвал янз янзын төрлөөр ингээд нүнтэй харилцаанд орчоод явчихж байгаа байхгүй юу? Харин яг тэгж байна. Үнэхээр сонирхолтой. Энэ хамгийн гол нь эдгээр чинь нөгөө мэдгүй байх гэж мэдгүй тэгээд уулзаадсан гэж бодохоор л яг нэг тийм за царим модтой ч гэсэн эднэрт бол царай мэрэ сонирм биш юм байна л да. Тэгэхээр тэр халамж хүндэлж байгаа хэлбэр тэр харьцаж байгаа харьцаанд нь татагдаад анх ирээд тэгээд дахин ирж ийн гэдэг чинь бус юмнаас таалагдсан л байна. Тийм бах. Зарим хүмүүс яг нөгөө тийм амар амгалт мэдрэмж авдаг ч юм уу те. Оронгууд нь айгүй уриалгахан гоё аашилдаг ч юм уу те. Тэрэнд нь болдгоо байсан бах л та. Тэгэд би бол харах юм бол яг харахгүй л эргэтэй хүн харагдаж байгаа юм та. Үгүй яг нэг иймэрхүү царайтай эмэгтэй хүн бас байж болно штэ. Ийм нэг чолк молк хийцэн тий. Тэгээ нөгөө эн чинь нүд мүдэ буддгүй юм байна штэ. Зөвхөн нүрээ ингээд ши янгууны жүжигчин гэдэг шиг цагаан өнгөр шууд гэрэмтчихэд уурлаа будчихдаг. Масктай байж идэг ерөөсөө. Бас уу. Тий. Одоо имжлэгүүд нь нариулагч маань тавьчихсан л байна. Масктай. Тий, ийм жижигхэн камера gaахгүй юм. Тийм байна тий. Нэр нэг цэнхэр маск зүүцэн байгаад байгаа юм байна штэ. Тийм байна. Тэгээд яг маск зүүгээд дээрээс юм урт чорт гаргаж ирээд. Энэ бол ер нь бол нэг юм солонгосын билүү аимшиг кино гэдэг штэ ингээд нэг юм үстэй нэг юм чалктай юм хар үстэй ингээд гараад ирдэг. Яг тэр шиг санагдаад ах юм юу гэдэг. Надад нэг аимшиг киноны дүршгэл харагдаад байна. Харин тий надаас тийг санагдаад ах юм. Тэгээ нөхрөөс болоод чинь асар олон гэр бүл салсан гэж шүү байсан. Харин тийм байна. Тэгээ хагас 9-ийн тос өгөөд гэхээр гэнэ маань сонсогч. Харин би бас тэрийг нь гайхаад ах юм. Нөгөө төлн ч гэсэн зайлвал бас нэг их мөнгө төгрөгтэй хүмүүс биш л юм байна л та нэг жоохон юм барьж ирээл за нэг хүүхэнтэй уулзчихийгээд бас нэг айхтар урт юпг мөпг хүмүүсэд намруулчаад идэм бай шүү бас тийм энэ нөгөө нэг урт юпг энэ хар цам цавгаж хоолойтой цам цөмсцэн энэ хувцаслалт нь Европод энэ жил тренд болсон гэж шүү энэ хүнээс болоод тийм үү. Энэ хэрэгээс болоод уу. Тий. Тэгээд хүмүүс ингээд яг ингээд sister hong гингүүтэй хаштаг 50-гуудаа дандаа тийм хувцас өмсөд тийм зураг авахулдаг. Тийм хувцсны тренд болсон гэж шүү бүр. Янз янзын инфлюенсерүүд Instagram дээр ч юм уу тий. Тийм биш шүү. Скандалаас стайл руу шилжсэн ингээд нэрээ бичлэгүүд байгаад байгаа юм шүү. Би одоо энэний хаагур нь яг найруулагч тавьцаа одоо ингээд одоо sister hong-ийн set гараад ирж байгаа сте. Тийм байна. Ийм парик, ийм маск, ийм хар цонх тэгснэ, ийм хар хоолойтой цамц, уртаа юпг. Энэ ч бүр алаад гараад өгсөн юм шүү дээ ер нь. Одоо шорон талгаа болохоос биш. Тий, энэ жилийн одоо ер нь нэлээд том шүүгэнүүдийн нэг. Тийм байна. Угаасаа одоо ер нь бид нар ч дандаа алдартнуудын дүүлээ ярьдаг штэ тий. Тэгээд энэ хүн бол ингээд дүүлэн гарч ирэнгүүт өөрөө алдартай болчихж байгаа байхгүй. Харин тийм байна. Энэ алдартай байж байгаа дүүлэн тарих биш. Дүүлэн тарьснаар алдартай болсон юм байна. Одоо тэгээ бүр өөрийн гэсэн загварын ертөнцтэй хүртэл болсон биш үү? Энэ харин нөгөө ямар ял авсан их сонирн байх юм. Тэ тэр тухайн одоо яг сайн мэдээлэл би олж чаддаггүй юм байна. Харин юу яагаад байгаа юм бэ л да. Зориуд нууцлаад байгаа юм байна л да. За ястаа үнэхээр сонирхолтой шоконд ормоор сошиалын мэдээ вэ шүү эн чинь. Тийм би харин тэр очоод байгаа эрэгтэй хүмүүсийг л гайхаад байдаг. Тэрийг бол үнэхээр гайхаад баршгүй. Сараа ихчдгийг би тэгвэл эко гахантаас аваачаад бавт юм уу гинэ. Халлоуинаар хүртэл хон ихч болсон байлээ шүү гэж шүү хүмүүс. Сая тэгнэ шүү дээ. Тих юм биш нэр эн чинь бол айгүй амархан лук биш шүү дээ ер нь бол. Нэг свитер өмсөд урт юпг өмсөөл нэг парик болоо зүүчгэд тийм нэг масктай эмнэлгийн нэг удаагийн цэнхэр маск өмсөөл зүгэл тэгэл ерөөсөө хон ихч болчих юм байна. Тийм энэ жил тэгээд энэ ерөөсөө хятадыг шуугуулсан. Гэхдээ энэ хамгийн сонирхолтой нь бас өөрөө бас мангар хичээнгүй энэ зүйлдээ ер нь маш их донтсон байсан гэж байгаа юм шиг байна. Донтсон болоод эн чинь 3 жилийн хугацаанд ер нь ийм өдөрт 2 хүнтэй уулзсан хувийн амьдрал гэж баг байхгүй. Одоо Жао гэдэг залуу баг байхгүй болоод байнга л хон ихж байсан юм шүү. Тийм ээ нөгөө яг өөрийнх нь анхны төрлөх чанар манар хүмүүн байхгүй болоод яг энэ дүрээрээ амьдэрсэн биш шүү дээ. Тийм байна. Бүр дүрдээ ортсон л байсан юм байна л да.
За чи ч юм бүрстэ жинхэнэ сенсацтай мэдээ ярьж өглөө шүү. Тэглээ. Өстой сонирхолтой байлаа. Миний нөгөө манай муу Амир хаан ч хажууд нь хүүхд юм бэ нөө, хүүхдэр юм бэ нөө. Тэг би тэгээгүй л гэсэн. Харин би олон тэгээгүй штэ. Энэ айл дээрх шүү гэж хөрхөн хүүхд зэрэлээ сууж исэн бэ шүү. Та нар буруу ойлгоход байна л гээд. За ингээд Улаанбаатарт 22 цаг 50 минут болсноор томчуудын явдал нэвтрүүлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. Хамтран хөтлсөн очроод баярлалаа. Найруулагч өнөрөөдөө баярлалаа. Сонсогч та бүхэн маань маргааш өглөө 7 цагаас дэлхийд өнөөдөр нэвтрүүлгээр хүлээн авч сонсоорой. Бүгдээрээ сайхан амарцгаагаарай. За, сайхан амарцгаагаарай. Дэлхийн монголчуудын радио MJL 88.3